автомашины ертөнцид бид бат бөх чанар, уян хатан байдал, тав тухыг зэрэг цогцлох боломжуудыг эрэлхийлж, бартат замын гүйцэтгэл болон тансаг зэрэглэл төгс хослох орон зайг бүтээлээ. Lexus брэнд нь хүний сэтгэл хөдлөл мэдрэхүйд нийцсэн автомашин урлахыг ирмэлцдэг. Автомашины гадна тал нь бартат замыг ажиралгүй туулахад зориулагдсан бол дотогшоо ормогц яг л хоёр дахь гертэ зочилж байгаа мэт тохлог мэдрэмжийг авах бүрэн дижитал интерьерээр тоноглогдсон. Хөгжүүлэлтийн багаас дараах гурван хүчин зүйлийг анхаарч үзжээ. Хэрэглэгчид энэхүү автомашиныг өдөр тутмын амьдралдаа хэрхэн хэрэглэх вэ? Өдөр тутмын амьдралд ямар үүрэг гүйцэтгэх вэ? Энэхүү автомашины чадамжийг юунд зориулж ашиглах вэ? Эдгээр асуултууд төслийг эхлэхээс бодит хэрэгжилт хүртэл чиглүүлэг болж өгчээ. Бид автомашины урд суудалд массажны функцийг нэмж өгснөн энэ төрлийн автомашинууд дунд анхны тохиолдол юм. Суудлын дотор хийлдэг нэмгэн уутыг суйрлуулж өгсөн. Ингэснээр агаараар дүүрч зорчигчдод амрах боломжийг бүрдүүлж өгч буй хэрэгэлтэй. Бартат зам дээрх ажиллагааг Lexus-ийн нэрийн хуудас болсон өндөр зэрэглийн тансаг мэдрэмжтэй хослуулахын тулд хөгжүүлэлтийн баг баггүй хугацаа зарцуулжээ. Үүний үр дүнд зөвхөн харагдах байдлаас сэтгэл татам төдийгүй бүтцийн хувьд төгс ажилдаг интерьерийг цогцлон бүтээжээ. Бартат замд давхах үед автомашин зорчигчдийнхөө хамтаар хоёр тийш ингэж савладаг шүү дээ. Толгой савлах үед харааны төвшин өөрчлөгддөг учраас жолоодход хүндрэлтэй байдал үүсдэг. Тиймээс биеийн савлах хөдөлгөөнийг багасгах зорилгоор суудлын арыг зөөлрүүлж өгсөн байгаа. Мөн ихэвчлэн зорчигчд тээвэрлж явах тул тэдний харах болон хүрх хэсгүүдэд онцгой анхаарал хандуулсан. Автомашины хянах самбар хэвтэй байрлалд тэгшхэмтэй болсноор бартат замд автомашины хазаалтыг тооцоолж мэдхэд илүү хялбар болж өгсөн. Энэхүү тэгшхэмтэй хянах самбарыг бүтээхийн тулд бид автомашины капотны дунд хэсгийг доош хонхоолгож өгсөн хэрэг. Харин харааны төвшинг нэмэгдүүлэхийн тулд голын дэлгэцийг хамгийн доод төвшөнд байрлуулсан. Дэлгэцийг тооцоолгүйгээр доошлуулбал агааржуулагчийн зайруу шахагдах эрсдэлтэй. Иймд хөгжүүлэлтийн багийнхан автомашины агааржуулагчид дүн шинжилгээ хийж, зарим эдэнгийг өөрчилснөөр хамгийн боломжит доод цэгийг олж тогтоожээ. Lexus-ийн түүхэнд анхудаага GX550 загвар нь жолоочийн үзэгдэх орчинг сайжруулах бүрэн тэгшхэмтэй хяналтын самбарыг танилцуулж байна. Та харах болон хүрх төдийлөл дээд зэргийн чанарыг мэдэх болно. Миний хувьд энэ нь үйлчлүүлэгчдийг татах гол хүчин зүйл гэдэгт итгэлтэй байна. Бид үйлчлүүлэгчийн сэтгэлд нийцсэн автомашиныг загварчлахын тулд маш их цагийг зарцуулсан. Бүрэн шинжлэгдсэн GX550 таны хүсэл хэрэгцээнд бүрэн дүүрэн тохирох автомашин гэдэгт итгэлтэй байна. Жолоодож үзэх төдийлөл танд гарцаагүй таалагдах болно.